За, өнөөдрийн зөвлөгөө дасгалаараа та бүхэндээ давхар эрүү арилгах, хүзүүний хөндлөн үрчлээсийг арилгах дасгалыг зөвлөж байна. Давхар эрүү ганцхан өөхлөлт буюу таргалалтаас одоо болдоггүй, маш олон шалтгаантай байдаг. За, тэгэхээр нэгэнт үүссэн давхар эрүүг бид дасгалаар чаналах бас арга аргачлал байдаг юм аа. Энэхүү дасгалыг хийхдээ эхлээд хэлнийхээ үзүүрийг тагнаа руугаа хүүргээд сайтар түлхэнэ. Хоёрдугаарт эрүүгээ дээшээ өргөөд хүзүүгээ сайтар сунгаж байгаад уруулыг О хэлбэртэй болгож цорвойлгоно. Хамгийн гол нь хэлнийхээ үзүүрийг тагнаа руугаа сайтар чанга түлхэж өгөөрэй. Энэ нь үр дүнг нэмэгдүүлэх байгаа. Ингээд дасгалаа хамтдаа хийцгээе. Дараа нь сайтар доороос нь алгадаж өгнө. Энэхүү дасгалыг та өдөрт 5-аас 10 удаа давтаж хийгээрэй. Хамтдаа дасгал хийсэнд баярлалаа.